Электрон хуулийн шинчилсэн найруулгын төслөлөн хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаар ажлын хэсгийн танилцуулга. Байнгын хорооны дарга эрхэм гүшүүдээ, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын Их Хурал 2019 оны 5-р сарын 30-ны өдрөөс нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хуульцэн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хуулийн төслийг хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг 2019 оны 6-р сарын 4-ний өдөр хуралдаж, төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэн агуулаг зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж төсөл тусгасан болно. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр дэмжигдсэн саналыг төсөл тусгасан эцсийн хувилбарын төслийг та бүхэнд тараасан байгаа. Байнгын хорооны эрхэм гүшүүдээ, дээрх хуулийн төслүүдийг эцсийн хэлтүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгээс гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя. Сайн зөрөг хөл